Энэ манай плакатны хамгийн гоё хоёр плаж. Энэ ёстой хөөрхөн юм тийм. Болох аймар дуртай байдаг. Аа. Энэ ёстой хөөрхөн юм байна. Энийг авсан барьцаа гэхгүй чи иргэний мэлхэл болтой ч заа юу. За. Аа. Хичээн. Баярлалаа, яах юм. Дана. Найз нь өмсөх палаж олддоггүй. Чи өнгөрсөн жил юу өмслөө? Хамаагүй. Тэр чи өмсч идэх найз нь. Оо, тийм. За, манай дээр ирээд цаг авсанд баярлалаа. Найз дээр нэстэй аягүй олон хүмүүс их цаг авдаг шүү дээ. Их олон жил будаж байгаа туршлагатай найз нь л дээ. Тэгээ юу яасан? Нэг асуудал тулгарсан. Хилийн цаана манай энэ хөмсөг сормуус хоёр гацсан байгаа болохоор найз нь чамд ямар ч хөмсөг сормуус ингээд тавьж өгөхгүй гэсэн үг заа юу. Хамгийн гол нь сайхан суурь тавиад, гэрэл сүүдэр тавиад сайхан уруулыг чинь будаад. Уруулын будаг бол байна байна. Гэрэл тавихгүй юм ядаж. Юу гэрлүүлээ? А нөгөө юу яасан юм байхгүй, бас дахиад ингээд тэнд гацсан байгаа. Тэгэхээр ингээд юу чи ингээд нэг офисын сайхан гэрлээр ингээд найз нь харж байгаа бодчих заа юу. За. Аа за, тэгэхээр за ингээд болчих та. Зэрэг чи. Би арай шинэ. За, болсон. Болсон. За. Тал гэж байна уу? Тал нэг яриадах чи. Өнөр тань чинь бүр алж штэ чи. Байна. А вакцины цаг авах гэсэн? Байхгүй. Оо. За. Өнөөдөр үү? За. Маргааш? Байхгүй. Нөгөөдөр? За, ойлголоо. За сайхан. Оо. Оо, бүр энэ аймар тулбалцсан би. Яг. А, тэр ванны шиг байгаа шүү дээ. Чи яадаг билээ? Аа, тий. Хувцсны гүн бохирдлыг арилгана, өнгө сэргээнэ. 5 minutes later. Хэрвээ танд манай TB Top-ын бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж гинүү.